Дэмжигтэй хэлэх гэж байгаа. Гэтэ дэмжигтэй бол бид нар энэ хуультай нэлээд сайн ажиллаж одоо их хурл одоо ажлын хэсэг гаргаад олон талаас нь ярьж гишүүдийн гаргаж байгаа энэ саналуудыг тусгаад одоо хамгийн гол нь энэ салбараа үнэхээр хөгжлийн шин гарч болгох юм том болгоё тусмаар байгаа. Монгол улс бол энэ дээр бол одоо чийлч гэдэг юм уу гэдэг нэлээд хэдэн ус бий л дээ. Үнэхээр нэг одоо нэг замыг нэг нээгээд төрүүлээд үлгэрлээд явцсан. Бид бол одоо маш их тийм дандаа суурин арт түмнүүдийн дунд энэ талаар нэлээд консерватив удаан өөрчлөлт маш их одоо хугацаа шаардсан ийм л улсуудын дунд амьдарч байгаа л да Монгол бас. А бид бол дэлхийд бол үнэхээр яаж одоо энэ орчин үеийн мэдээллийн энэ технологиг одоо дэлхийд нөгөө монголчууд ч интернетийг нээсэн гэж ярьдаг шүү дээ. Нөгөө манай тэр холбооны анхны тэр улаач тэр мэдээ дамжуулдаг их гүрэн байх үеийн тогтолцоо тийм ээ. Ингэжээж өнөөдөр бид чинь бас нэг яг тэр үе эргэж ирж байгаа юм шиг харагдаад байгаа юм л да. Ингэж бид нар бол тэгэхээр Монголынхаа нэрийг дэлхийд гаргах болцоотой байгаа юм аа. Нэг нөгөө талд нь эн чинь угаасаа юусоо монголчууд бидний хөгжил хүний хөгжил гэж юу юм бэ тийм ээ. Хүн бол хувц бол хувц хоол бол үндсэндээ ялгаагүй хэрэглээ бол хязгаарлагдана шүү дээ. А хамгийн хязгааргүй орон зай нээж өгдөг нь энэ харилцаа холбоо. Бие биенээ харилцах энэ хамтарч нийлж одоо хийх бүтээх энэ хөгжлийг үнэхээр бий болгомоор байгаа. Тэгээ одоо олон улсад бол яг энэ тал дээр net neutrality гэдэг нэрлэдэг байгаа. Одоо энийг бол хэрэглэгдэхүүн одоо интернет энэ харилцаа холбоо гэдэг чинь яг л одоо нэг тийм нийтийн дунд эзэмшлийн хамгийн нэттэй орчин. А дотор нь бол мэдээж өнөөдөр нээлттэй нийгэм байла гинт хэрэг болдог. Тэр гинт хэрэгтнийг олох хэвээр илрүүлэх хэвээр шийдэх нь болох хэвээр. Тэгээ бид нар яг нээлттэй нийгэм явах зөвхөн гинт хэрэгтээ яриад тэр гинт хэрэгтний доор бүх нийгэмээ эргчлөөгөө болгох юм руу явчихад байгаа байхгүй. Хамгийн том аюул энд байгаа. Хэрэв бид ингэх юм бол Монгол улс бол хөгжлөөр бол маш том ухралт хийх гэдэг. Маш том шансыг алдах гэдэг байхгүй. Хуучин бол холбоо яадаг гэсэн хэлээр дунд нь оператор суучаад өө хингуй сайн уу за би таны тэрнтэй холбоо гэдэг өөрөө л дундаа одоо дургуун хүнээ бол аач холбохгүй эсвэл одоо хувь хүний гэдэг тийм дунд нь юм ордог тийм болцоо байсан байхгүй. Тэрнийг тийм хөнгөө болгоод тэгээд хүн хин чинтэйгээ шууд залгаа ярьдаг энэ бол холбооны том дэвшил байлаа. Өнөөдөр бид бас яг тиймэр яваад байгаа байхгүй. Үнэхээр цөөхөн оператор цөөхөн болцоогоор явдаг тэр нь өөрөө зохицуулдаг. Хинд илүү үйлчлэх үү, хинд хурдан үйлчлэх үү, хэнийг таалах уу, хэнийг хавчих уу тийм ээ нэг шийддэг. Өөрөлд энэ тэгш хэрхэн асуудал. Энэ дискриминац гэж ярьдаг тийм ээ эрхийг одоо хязгаарлан боомлох. Энэ бүх асуудлуудыг бид өнөөдөр энэ хуулиндаа бол зөв гаргаж чадах юм бол Монголын хувьд бол үнэхээр энэ гайхамшигтай өөрчлөлт болох юм аа. Энэ бол харилцаа холбоо энэ интернет сүлжээ энэ бүх юм чинь бол үнэхээр та бидний хувьд одоо энэ үзэг шиг энэ машин шиг зүйл байхгүй юу? Эзнээ голдгүй шүү дээ. Хинч аваад хэрэгсэн тэгээд хэрэгж байгаа чадвар тухайн хүний чадвар л мэдхээс биш. Чадвартай хүн бол үзгээр бол гайхамшигтай пүүшкний зохиол өч болно. А эсвэл зүгээр нэг одоо хүн дормжсэн готомшигтай зүйл бич болно тийм ээ. Машинаар унаад хоол явж болно. Эсвэл 10 метр яваад аваар хийж болно. Тэгтээ эн чинь бол хүн болгонд тэр эрхчлөөг нээдэг. Энэ үзэл санааг өнөөдөр бид нэр энэ хуулийн тогтолцоонд оруулж ирж энийг хамгаалж ингэж Монголоо хөгжлийн шинэ шатанд гаргах одоо дараагийн 10 20 30 жилдээ Монголын хөгжлийг тодорхойлох ийм хууль болох шаардлагатай байна. Өнөөдөр сошиал ертөнц мэдээж хэрэг зарим хүн гутаагдж байна, доромжлогч хэцүү. А гэхдээ ерөнхийдөө өнөөдөр Монголын нийгэмд ямар том хөвсөлт өөрчлөлт авчруу. Хэрэв сошиал байхгүйсэн өнөөдрийн талбайч өдр болгон дүүрэл ер нь Монгол төрд бол докторгүй байдал нүүрлж байгаа шүү дээ. А сошиал байна гэдэг чинь өнөөдөр ард түмэн маш амархан гэртээ ажил дээр үзэл бодлоо ерхийдээ тэр бүх үзэл бодол чинь өнөөдөр Монголын нийгмийг зөв чиглэлд нь хөтлөө яваад байна шүү. Энэ бол аль нэг нам байгууллагаас хязгаарлахгүй болчихж байгаа байхгүй юу? Иргэн бүр нийгмийн идэвхтэй гишүүн болчихж байгаа байхгүй юу? Ингэжээж өнөөдөр бид нар Монголынхаа энэ харилцаа холбооны тогтолцоог нийгмийн хөгжлийн төрхөөр болгох ийм одоо том хөгжлийн гарцыг өнөөдөр энэ хуулинд хийж өгөх хэрэгтэй юм аа. Тэгэ энэ дээр бол гишүүд санааш гаргаж идэвхтэй ажиллах байхаа энэ хуулийн төслийг хэлцгийг дэмжиж байна. Баярлалаа. За болдгч дэмж